Орой минь залуусаа, та нартай дахин нэгэн бичлэгээрээ уулзаж байгаадаа баяртай байна. Yeah. Хэд хоног өөр хотод ажиллаж байгаад ирлээ. Ажиллаж байхдаа та нартай хурдан эргээд уулзахыг хүслээ. Өнөөдөр хэдүүлээ ахин нэгэн богино хэмжээний аймшгийн тоглоомыг тоглох болно. За, ингээд олон таван үггүй тоглоомоо эхэлцгээе. Yeah. За, юу цаа залуусаа, та бүхний өмнө Javkan ахин нэгэн аймшгийн тоглоом тоглохоор бэлэн болсон байна. Хэд хоног өөр улсад бас ажиллаж байгаад ирлээ. Тэгээд тоглоомоо тоглох гээд бэлдсэн байсан. Тэгээд тоглож амжаагүй явцсан. Тэгээд явж явах хугацаанд аягүй их тоглох гэж бас наашаага аягүй их гэрлүүгээ аягүй их яарлаа. Өнөөдрийн хэдүүлээ тоглох тоглоом бол ерөнхийдөө сэтгэл зүйн аймшгийн тоглоом гэдэг төрөлдөө ордог юм билээ. Тэгээд Stairs гэдэг нэртэй тоглоом байгаа. Тэгээд одоо яг юу тохиолдож ямар үйл явдал болохыг одоо бүгдээрээ тоглоод үзцгээе. За, нэг ийм өрөөнд сэрж байна. Микрофон жоохон хол ойрхон юм шиг. За, нэг ийм өрөөнд байшин дотор байна. Энэ хаалгаас гарч ирсэн юм уу яасан гэмээр гарч ирж байна. За, тэгээд оо маус нэгэд харахад ингээд камер шиг ингээд бас ойртуулдаг юм байна. Тийм. Ямар ч учиртай байшин ерөнхийдөө юм хуучны нэгэн байшинд би бол одоо тоглоом эхэлж байна. Энд бол нэг хүүхний эмээгийн зураг байж байна. Тэгээ хаа сайгүй нэг ууж идсэн л архины шил байгаа тийм. Тэгээ энэ ч бас. За, энэ бас зураглал бас аягүй аятайхан тоглоом болсон юм шиг байна. Яагаад гэхээр ингээ харахаар энэ уран зурагнаас та нар харж байгаа байх ямар гоё бас үнэмшилтэй гоё хийснийг тийм ээ. За, тэгээд цаашаагаа явцгаая. Ой. Үе. Йоо. Сандарлаа шүү дээ. Санаандгүй байж байгаа чинь нэг хүүхэн. Дээрээс ирж байна. За, тэгээд цаашаагаа ямар тач бүгдээрээ явцгаая. Энэ бол ерөнхийдөө бас тэгэл өмнө нь тоглож байсан тоглоом шиг богинохон тоглоом. Гэхдээ аягүй сонирхолтой бас өндөр үнэлгээтэй байсан учраас би тоглохоор шийдсэн байгаа. What? Юу, би сая энэ чинээс доошоо яваад. Хаана уйлаад байна юм? Хөөе. За, шууд ингээд бүр яаруу эхлэх юм уу? Жоохон нэг ганц нэг 5 10 минут бас айж нервтэхгүй бас тогломоор шүү юм тест. За, энэ чинээс хүн гарч ирсэн түрүүн. Гарч ирсэн. Ой! Йоо! Тэнд хүн зогсож байна. Энэ хүүхэн уйлаад байгаа юм шиг. Яг уу. Алло. Битгий уйл хөөе. Өө, гэрэл унтарчлаа. Юу болчихваа сая? А, гэрэл унтраад гэрэл унтарчаа тэгээд асч байгаа юм биш. Тэгсэн чинь саяны хүүхэн чинь алга болчихлоо. За. За, энд түрүүн гэрэлтэй байсан. Одоо бол бүр ерөнхийдөө харанхуй болоод эхэлчихэж. Йоо! Хүүе! Хүүе, наашаа яваад эхэллээ үе. Хүүе! Оо, онгодгүй хаалга онгойгүй. Йоо. За, өнөөдрийн тоглоом бол тэгээд ийм богинохон хөөрхөн тоглоом байлаа. Маш богинохон мөртлөө бас хөөрхөн бас шар ус босгож бас чадчихээн. Тэгээд та нартайгаа удахгүй бас маш гоё аймшгийн тоглоом өшөө бас сонирхолтой бичлэгүүдээрээ бас уулзах болно. Бичлэг таалагдах юм бол subscribe бас дараарай гэж хэлмээр байна. Ингээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай. Богинохон мөртлөө бас хөөрхөн аймшгийн тоглоом байсан байх гэж найдаж байна. Bye.